За сайн байна уу? За энэ саналлал дээр би гурван төвчний үндэслэлийг хэлхий гэж бодож байна. За нэгдүгээрт Монгол улс нэгдэн орсон 2009 орны 9 оны одоо хөрлийн мөшөлтэй хүний эрхийн конвенц байгаа. Тэр конвенцээс өгсөн зөвлөмж болон дагалдах бичиг баримтууд дээр аль болохоор одоо байгууллага барилгыг бол засгийн газар тусгаалan барихгүй байхыг зөвлөсөн байгаа. Энэ баримт бичгэн нүүбийн одоо тэр сайтн дээр болон Монгол улсын засгийн газар төгсөн зөвлөмжүүдээр байгаа. За үүнтэй холбоотойгоор ингэж тусдан төв барих тусам ер нь бол хөрлийн мөшөлтэй хүмүүсийг тусгаарлах одоо тусгаарлаж байна гэж үздэг юм а. За хоёрдугаарт нь төрөн халамжийн тухай асуудлыг ярьж илээ. Тэгэхээр энэ халамж яагаад одоо хөрлийн мөшөлтэй хүмүүс зорилт бүлэгт одоо энэ их байна? Яагаад ялах байгаа гэдгийг цааш шалтгаан нь юу вэ гэхээр жишээлбэл би бол энгийн сургууль сурсан. Тэгэхээр надад бол тэргэнцэр хэрэггүй, тусдаа асрамжийн үйлчлэгээ хэрэггүй. Би яг энгийн ингээд хүний амьдралаар амьдрал явж байгаа ийм л төрлийн бэрхшээлтэй хүн. Тэгэхээр тэр төв, тэр тусдаа байшин байрна гэдэг чинь тэр хөрлийн мөшөлтэй хүмүүсийн 20 орчим хувь, 30 орчим хувьд байгаа хүн дэлбэрийн хүмүүст зориулсан ийм бүтц юм байна. Тэгэхээр эсвэл одоо иймэрхүү зүйлүүдийг тусгахтаа хүн дэлбэрийн асархаа шаардлагатай гэж ангилж одоо тусгах тэгж өгөхгүй болохоор хөрлийн мөшөлтэй хүмүүс л тэр төв рүү явах хэрэгтэй. Ийм одоо тэргэн зэрэг авах хэрэгтэй. Одоо ингэж ангилж чаар энэ бол тусгаарлалтын нэг одоо асуудал болоод байна гэсэн үг. За гурав дахь за тэгэхээр тэр хин нь одоо төвд очоод хин нь одоо нийгмийн амьдралд оролцох юм бэ гэдэг ялгаад өгч юм бол би жишээлбэл хатвар төлдөг шүү дээ ажил хийгээд цалингаасаа. Тэгэхээр тэрийг ялгаж өгөх гол асуудлын цаанд ISF гэдэг зүйл байгаад байгаа. Өөрөөр хэлбэл энэ заалтын үйлдэлийн чадамжийг тогтоох гэдэг нь 2021-22-д тогтоосон байгаа. Гол нь яг би энэ дээр эрүүл мэндийн яам дээр төсөв тусах тухай наривчлан дараа нь асуух одоо төлөвлөгөөтэй байгаа. Тэгэхээр энийг ялгаж өгөх юм бол хинд яг одоо үйлчлэх хэрэгтэй, хин төвдөр очих хэрэгтэй гэдгийг ялгах ийм тогтолцоо бий болох юм аа. За миний гурав дахь үндэслэл болохоор тогтолцооны хувьд ярмаар байна. За Монгол улсын засгийн газрын урт хугацааны 3 янзын төлөвлөгөөний дотор хөгжлийн бэрхшээл хүртээмжтэй холбоотой 29 заалт орсон байна. За 29 заалтын дотор ер нь бол энэ одоо нийгэм чиглэлсэн хандлагыг бий болгоно, төвөөс аль болохоор гаргана гэсэн утга агуулга нэг цөөхөн байна. Гол төлөв асрамж, халамж, тусдын зүйлүүдийг барина гэдэг агуулгатай утга их оржээ. Тэгэхээр энийг ерөөхдөө одооноос хэдвүлээ засгийн газрын мөрийн хөтөлбөрт тусгаж байгаа энэ жижиг одоо тухайн цаг үед таарсан заалтуудаа нэг бүрчлэн засаж явъя гэдэг ийм одоо үндслэлэр яг энэ төв барина гэдгийг бол хасах хэрэгтэй. Харин үйлчлэгээнийхээ стандарт руу илүүтер төв барьдаг төсөв гарах хэрэгтэй гэж бодож байна. За, дээрээс нь төв барихад ямар асуудал байгаа вэ гэхэлэр хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст зориулсан, ахмадд зориулсан энэ алива үйлчлэгээний чинь нийт зардлын чинь 70-аас дээш хувь нь бэлэн мөнгө байгаад байна. Гэтэл Япон, Солонгос зэрэг орнуудад тэр хэмжээний үйлчлэг нь төрийн үйлчлэгээр авдаг хэвгүй. Мөнгөн бас хэлбэрээр тэр хүн үйлчлэгээ авдаг. Бид нар алдаа тийшээ явахгүй юм бол бид нар одоо ямар одоо нөгөө эрүүл мэндийн одоо хандлагаасаа тэр хөдөлөө нийгэмлөө явсан гэж яаж хэлэх юм бэ? Тэгэхээр олон улсын жишг болон олон улсын өгж байгаа засгийн газрын өгж байгаа зөвлөмжүүд те дэлхийн чиг хандлагаа дагаж энэ олон төв байрах тусгаарлах энэ одоо хандлагуудаа шийдвэр гаргах төвшөнд аль аль талдаа ер нь хэдүүлээ болох хэрэгтэй байна. За тэгээ энийг яаж хувирах вэ гэхээр хөдөлмөрийн бэрхшээлтэй хүн ажил хийдэг бол сурдаг бол дэмжлэг авч явах хэрэгтэй. Зарчмын хувьд л уг нь л гэтэл би хөгжлийн бэрхшээлтэй гэл тэгэл дотор нь уу ялгаагүй учраас халамж аваад ахар чинь халамжийн мөнгөний хэмжээ их байна, зорилт бүлэг нь их байна, их байна гэдэг. Гэтэл нийт халамжийн мөнгөний чинь одоо бараг 80% нь нийт тэр хүн амынхаа бараг одоо 20% нь зарцуулагдаж байна тийм. Өнөөдөр 96 мянган одоо хүн байна, хөдөлмөр өрч чадвартай хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс байгаа. 16% нь ажил эрхэлж байгаа. 25-1 гэдэг тэр одоо зарчмаар хүн ажилд орох гээд очихлээр хөдөлмөрийн тэр чадвар, уур чадвар нь хүрэлцэхгүй байгаа учраас тэр хүмүүс сурах хэрэгцээтэй байна, нийгмийн амьдралд оролцох хэрэгтэй. Тэгэхээр хэдүүлээ энэ төв байрны тусгаална гэдэг өгүүлбэр болгоныхоо одоо ард хариуцлагыг бүгд өөрөх хэрэгтэй. Монгол бас энэ хөгжлийн мөшөлтөд хүн чиглэсэн бодлогоор хаашаа явж байгаа юм бэ гэдгийг анхаарах хэрэгтэй. За тэгэнгүүтээ эсрэгээрээ бид нар юу хийх ёстой вэ гэхээр бүх үйлчлэгээ хүртээмжтэй болохыг гэдэг үгийг оруулах хэрэгтэй. Нийгмийн чиг хандлага гэдэг үгийг оруулмаар байна. Олон улсын конвенц дүрм журмынхаа үг хэллэгийг ийшээ тусгаж өгчөж энэ мөрийн хөтөлбөр чинь урт хугацааныхаа зорилготой нийцнэ. Тэгэхээр миний энэ гаргаж байгаа энэ төв байрна гэдгийг хасж байгаа нь өнөөдрийн хувьд бол зарим одоо төв байрах санал оруулсан хүний хувьд харамсалтай боловч бид нар алдаа улам тусгаарлахаас сэргийлж байгаа юм аа. Тогтолцооны өөрчлөлт уриалж байгаа ийм одоо санал юм шүү. Тийм учраас та бүхэнд дэмжихийг хүсэж байна.